2014 оны төрөөс барих мөнгөний бодлого үндсэн чиглэлд инфляцийг 8% барьна гэсэн нь одоогийн төвшөнгөө хэвийн хэмжээнд хадгална гэсэн үг юм. Энэ бодлогын хүрээнд ирэх 2015-аас 2016 онд инфляцийн төвшөнг 7% хүрэх зорилт тавьж байна. Валютын ханшийн хувьд уян хатан энэ тогтолцоогоо Монгол банк бодлогын хувьд хатуу үргэлжлүүлэхнэ. 14 оны төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлдээр бол бид нар мэдээж макро доктортой байдлыг бэхжүүлэх хүрээнд инфляцийн зорилтоо бол томьёолсон. 14 онд бидний инфляцийн зорилт бол 8% та байна. За 15-16 оны инфляцийн зорилт бол 7% хэтрүүлэхгүй гэсэн зорилт байгаа. Ханшийн тухайд бол уян хатан ханшийн энэ тогтолцоог энэ зарчмыг үргэлжлүүлнэ. Энэ дээр бол Монгол банкны бодлого бол хатуу. За нөгөө талаар банк санхүүгийн салбарыг бэхжүүлэх хүрээнд бид нэр банкуудын өөрийн хөрөнгө төлбөрийн чадварыг нэмэгдүүлэх энэний шат дараатай одоогийн энэ хэрэгжүүлж байгаа бодлогоо илүү залгамж халаагийн одоо бэлдсэн тий үргэлжлүүлсэн ийм байдлаар хэрэгжүүлнэ. Олон улсад мөнгөний бодлогыг уламжлалт болон уламжлалт бус хэмээн ангилдаг. Манай улсын хувьд энэ хоёр бодлогыг хослуулан ашигладаг онцлогтой. Энэ нь макро санхүүгийн орчинд өрдөж байдлаар арга хэмжээ авч төлөвлөгөө хилж байгаа эргэ. Мөн мөнгөний бодлогын урсгал нь хөгжиж байгаа орноос хөгжсөн орн руу чиглэлтэй байх юм. Энэ дагуу төв банкуудын баланс дэлгэлтэй мөнгөний нийлүүлэлтийг шаардлагатай тухай бүрт нь хийж байгаа нь макро эдийн засгийн сайн нөлөөлөлд үзүүлж байгаа. Гэсэн ч зарим тохиолдолд ирээдүйд эрсдэл үүсгэж болзошгүй гэдгийг олон улсын шинжээчдийн зүгээс анхааруулж байна.